Орчиноос орсон бороо нэлээд үерлэж хотын захын хороолуудын айлууд усан давтаад байна. Ялангуяа Баян зүрх дүүргийн 21-р хороо буюу Дарихийн орчимд маш олон айл усан давтаа зогсгүй автозамаа дагсан үер бууж нэлээд хүнд нөхцөл байдал үүсээд байна. Энэ үер тус дүүргийн 49-р тойрогт бие даан нэрдэвшигч Алтан Гэрэл нөхцөл байдалтай танилцгаад хууль зөрчиж газар олгосон гих мэт зөрчлүүд олон байжээ. Баян зүрх дүүргийн 21-р хороо буюу Дарихийн хэсэгт усрахаг бороо орох болгонд үерт автдаг 2000 оноос хойш энэ байдал жил бүрийн цоны үлрэлт байнга тохиолддог төдийгүй айлууд нь усан давтахаас гадна гэр хорооллын айл өрхүүдийн жорлол нь хальж улмаар үерийн устаа нийлж төв замаараа урсдаг байна. За мөн айл өрхүүдийн хог хаяд үерийн устаа урсаж гудамж талбай хаасайгүй хогоор дүрж жорлонгийн бохор ус хөрш шороо зам талбайг бохордулж элдв халдвар төвчин тарах нөхцөл байдал үүсдэг байна. Тус хоронд улсын хурлын 49-р тойрог бидэн нэрдвшиж байгаа хууль Алтан Гэрэл нөхцөл байдлаа газар дээр нь очиж танилцгад за маш хүнд байдал үүсээд зогсохгүй хууль зөрчин үерийн аман дээр газар олгосон ус зайлуулах шугам байхгүй зэрэг маш олон зөрчил дутагдал илэрчээ. За барилгын хог хаягдлын тухай хууль зөрчиж барилгын хог бол энэ жалах судгыг дагаж нэлээ хайсан байна. Хууль зөрчиж. За дээрэс нь хууль зөрчиж яг үерийн аман дээр иргэдэд газар олгосон байна. А тэгсэн мөртлөө цаашаага үерээс холдоод уулруу буусан айлуудад болохоор гадсан зөвшөөрөл өгөхгүй байна. Өөрөөр хэлэх юм бол энэ болон хууль бус асуудлууд иргэдэд тулгарч байгаа асуудлууд нийлээд өнөөдөр үерт хүрглээ. За айлын хашаа урссан байна. За усан давтсан айлууд бол энэ доошоо сэлб талаараа зөндөө байна. Ингээд харахаар ер нь яг хууль дүрмээ бид нэр баримтлах дээрээс нь зөвхөн энэ борооны дараа нэг удаагийн үер жил болгонд бид нар халагладаг шүү дээ. Үер боллоо. Амтын хүн сүйдлээ гэж халагладаг. Ингээд халаглаад өнгөрлгөө шат дараас нь систем дарах хэмжээ ахгүй нэг чухал байна. За Дарихийн зам жил бүр засвар үйлчлэгээ хийгддэг ч зуны их бороотой үед чанар нь танигдж эвдэрдэг байна. Усрахаг бороо орох тоолгонд энэ зам үерлэж явган хүн байтгаа машин хүртлийн хот хүндрэлтэй байдаг тухай иргэд нь ярьж байсан юм а. Жилд бороо их хэмжээний бороо л орох юм бол ерөөсөө байнгын л тустай байдаг. Одоо ингээд сэлбийн дээшгээ айлууд бол бүр их айхтар бороотой. Одоо бүр усанд үйл давтагдсан германч гэсэн ингээд нэл үйл давтагдсан ийм л байж гэдэг. Энд тэг дарах хэмжээ авч өгөхөд хэрэгтэй юм да. За жил бүрийн цоны үлрэлт үерийн усанд автаж жорлонгийн бохор болон хогоор бохордддаг Баян зүрх дүүргийн 21-р хорооны энэ хүндрэлтэй байдалтай тус хороонд бидэн нэртившиж байгаа Алтан Гэрэл ийхүү танилцаж хууль зөрчсөн нөхцөл байдал олон байгааг олж харсан байна.